Монголчууд эрт дээр цагт жилийн эхийг тэмдэглэхдээ голдуу, намар уулын загаар их махан тайлга үлдээд түүнээсээ авгийнхаа гишүүн бүрт хувь хүртээж шүү сэдэгэрээ ёсолдог байсан гэсэн түүхэн их сурулж байдаг. Анх 1207 оны улаагчин туулай жилийн хаврын ихэнх сарын шиний нэгэнд Чингис хаан өглөө эртлэн босч тэнгэр хангаатай мөргөж өвөг дээдстэй тахил өргөн өөлийн ихтэй залгсан байна. Ийхүү 1207 онд буюу Чингис хааны 2 дугаар онд тэмдэглэсэн тэр үеэс эхлээд сүүд цагаан идэгээр голлуулан ясалдаг цагаан сар гэдэг ёслол эхэлж төрт ясны баяр болжээ. Хавар цагаан идэ ховор гэдэгч хаврын хар сарыг цайлах бэлэгдлийн утгаар цагаан сар гэдэг баярыг бий болгосон гэж үздэг. Шин дээл ховцос алт мөнгөн идлэр гойж хөөрэг зөрүүлэн бэлэгдлийн сайхан үг ярилцсан золгож цагаалга хүртэж их идээ засч хэн хідэн үе идээ засах зэргээс эхлээд бүгд нарийн дэг журамтай. Нэгэн үе үндсэндээ 1950-ад оны үеэс цагаан сарын уламжилт ёс заншлуудыг шашинтай холбон хориглож зөвхөн малчтын баяр утгаар тэмдэглэж ирсэн билээ. Харин цагаан морин жил 1990 оноос хойш айл бүр ууц тавьж өргөн дэлгэр цагаалж золгодог байна. Ууц тавих эсийг 19-р зууны сүүл үед богдын хүрээ түүний иргэн тойрны баячуудын өрсөлдөөнөөс дэлгэрсэн гэж үздэгч Монгол айл өрх бүр эдээ шүүсээ арван базааж тухайн гарч буй хондоо элбэг дэлбэг эрүүлэг сайн сайхныг билэгцэн ёс заншлуудыг улам баяжуулан бүх нийтээрээ тэмдэглэдэг үндэсний баяр юм.